MBC мэдээллийн хөтөлбөрийн даваа гарагийн дугаар эхлэж байна. Мэдээллийн товчхонд анхаарлаа хандуулна. Баруун бүсийн нийгмийн халамжийн салбарын хүний нөөцийг чадварчуулах сургалт эхэллээ. Эрүүл шүүд эрүүл хүүхэд үндэсний хөтөлбөрт 2846 хүүхэд хамрагджээ. Улс түншлэл 2019 үзэсгэлэн худалдаа зохион байгуулагдана. Энэ сарын 10-11-нд нөхөрлөл хөгжлийн түншлэл 2019 арга хэмжээ зохион байгуулагдана. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүй анхаарлаа хандуулна. Мэдээ эхлэж байна. Баруун бүсийн нийгмийн халамжийн салбарын хүний нөөцийг чадварчуулах сургалт 10 дугаар сарын 7-8-ны өдрүүдэд манай аймагт зохион байгуулагдаж байна. Хөтөлбөр халамж үйлчлэгээний ерөнхий газрын мэрэгжилтэн мөнх баяраар ахлуулсан сургалтын баг ажиллаж байгаа бөгөөд сургалтанд Увс, Ховд, Баян-Улгийн завхан аймагуудын нийт 180 мэрэгжилтнүүд оролцож байна. Хөтөлбөр нийгмийн хамгааллын яам хөтөлбөр халамж үйлчлэгээний ерөнхий газраас Азийн хөгжлийн банкны хүнс тэжээл нийгмийн халамжийн нэмэлт санхүүжилт төслийн дэмжлэгтэйгээр нийгмийн халамжийн салбарын ажилтнуудыг чадварчуулах сургалтыг орон даяар 2019 оны 10 дугаар сарын 3-наас 21-ний хооронд зохион байгуулж байгаа бөгөөд өнөөдөр манай аймагт баруун бүсийн нийгмийн халамжийн салбарын хүний нөөцийн ажилтнуудыг чадварчуулах сургалт эхэллээ. Сургалтаар 2019 оны 1-р сараас эхлэн хэрэгжиж байгаа төрийн албаны тухай хуулийг сурталчлах нийгмийн халамжийн шинэ тогтолцоог бий болох зорилготойгоор зохион байгуулагдаж байгаа юм а. За өнөөдөр Увс аймагт баруун бүсийн нийгмийн халамжийн ажилтнуудын бүсийн сургалт зохион байгуулагдаж байна. За энэ сургалтын маань гол зорилго юу гэхлээр зэрэг 2019 оны 1 сараас эхэлж хэрэгжиж байгаа төрийн албаны хуулийн хүрээнд төрийн албаны хуулийг сурталчлах. За дээр нь нийгмийн халамжийн шинэ тогтолцоог бий болгох. За нийгмийн халамжийн шинэ тогтолцоог цаашид хэрэгжүүлэх үйл ажиллагааг орон нутагт зохион байгуулахын хэмжээгээр орон даяар 21 аймаг 9 дүүрэгт энэхүү сургалт зохион байгуулагдаж байгаа. Энэ нь 10 сарын 3-наас 10 сарын 21-ний хооронд энэхүү сургалтын арга хэмжээ зохион байгуулагдаж байна. За өнөөдөр манай энэ сургалтанд Баян-Улгийн, Завхан, Увс, Ховд гэсэн 4 аймгийн 180 шахан нийгмийн халамжийн ажилтнууд оролцож байгаа. За энд бол бүх саяын дурдсан 4 сумын 4 аймгийн бүх сумуудын нийгмийн халамжийн хөтөлбөр нийгмийн халамжийн асуудлаар үүссэн мэргэжилтнүүд энэ чадварчуулах сургалтанд хамрагдж байгаа юм а. За энэхүү сургалтыг маань Азийн хөгжлийн банкны хүнс тэжээл нийгмийн халамжийн нэмэлт санхүүжилтийн төслийн хөтөлбөрийн хүрээнд зохион байгуулагдж байгаа. За энэ сургалтын арга зүйг мөн Азийн хөгжлийн банкны саяын төслийн нэгж энэ сургалтын арга зүйг гаргаж зохион байгуулсан байна. За энэ сургалтаар бид юу зохион байгуулж авах гэхлээр зэрэг бол цаашдаа бид энэ улс орон даяар явж байгаа нийгмийн халамжийн тогтолцоог шинжилсэн тогтолцоог энийг орон нутагт хэрэгжүүлэх. За орон нутагт хэрэгжүүлэхдээ арга дэргэдтэй мэдээж хэрэг чанартай хүртээмжтэй шуурхай хэлбэрээр үйлчлэгийг үзүүлж бас мөн энэ салбарынхаа ажилтнуудын чадварчуулахад чиглэсэн ийм сургалт семинар зохион байгуулагдаж байна. Өнөөдөр маргааш 2 өдөр сургалтын арга хэмжээ зохион байгуулагдана. Энэ удаагийн нийгмийн халамжийн ажилтнуудыг чадварчуулах сургалтын хөтөлбөрийг Азийн хөгжлийн банкны хүнс тэжээл нийгмийн халамжийн нэмэлт санхүүжилт төслийн зөвлөх баг боловсруулсан бөгөөд сургалтын агуулга нь нийгмийн бодлого, төлөвлөлт, нийгмийн халамжийн салбарын бодлогын шинжилэл, хууль эрх зүйн нийгмийн ажлын онол арга зүй, мэргэжлийн ёс зүйн мэдлэг, харилцааны болон илтгэх ур чадварыг дэвшлүүлэхэд чиглэгдсэн 16 цагийн хичээл багтсан бөгөөд сургалтыг хөтөлбөр халамж үйлчлэгээний ерөнхий газрын мэргэжилтэн мөнх баяр, Монгол Ардын ухаан арга билгийн төв, төрийн бас байгууллагын тэргүүн Дамби, Ховд сургуулийн багш Жанар, Азийн хөгжлийн банкны хүнс тэжээл нийгмийн халамжийн нэмэлт санхүүжилт төслийн зөвлөх отхон дэлгэрнээр сургалтыг өдөртөн зохион байгуулж байна. За бид төрийн албаны шинжилэл, нийгмийн халамжийн шинжилэл, нийгмийн халамжийн үр дүнтэй тогтолцоог бий болгох зорилгоор энэхүү сургалтыг зохион байгуулж байна. Сургалтын хөтөлбөр агуулгад бол нийгмийн бодлого гэж юу юм, нийгмийн халамж гэж юу юм, нийгмийн халамж нь нийгмийн хөгжлийн бодлоготой хэрхэн холбогддгийг, мөн нийгмийн ажлын онол арга зүй мэдлэг, мөн үйлчлүүлэгчтэй ажиллах арга зүй, ур чадвар олгох. Цаашлаад нийгмийн халамжийн ажил бол маш их бас хүнд үйлчлүүлэгч нартай ажилладаг. Дээрээс нь ажлын ачаал ихтэй ийм онцлогтой салбарын ажил байгаа. Тийм учраас энэ эдгээр салбарт ажиллаж байгаа ажилтнуудынхаа стресс, ажлын урамшуул тэднийг сэтэлжүүлэхэд чиглэгдсэн хөтөлбөр агуулгуудыг мөн багтааж өгсөн байгаа.
Тэгэхээр бол бид нар бол одоо сургалтын ач холбогдлыг бол маш өндрөөр харж байгаа. Энэхүү сургалтын дараа бол үйлчлүүлэгч нарт хүрэх одоо үйлчилгээний хүртээмж, чанар, дээрээс нь ажил үйлчилгээ явж байгаа ажилтнуудын маань ажлын үр дүн, ахиц энэ бүх зүйлд одоо тодорхой ахиц дэвшил гарсан байна гэдэгт итгэлтэй байгаа. Сургалтаар нийгмийн халамжийн тогтолцоо, нийгмийн халамжийн бодлогыг үйлчлэгчид хүргэх, хүртээмж чанар үйлчлэгийг сайжруулах, ялангуяа хөдөлмөрийн насны хөдөлмөр эрхэлдэггүй залуусыг идэвхтэй халамж хүртэх зөв зохистой үйлчлэгийг бий болгох юм. Энэ удаагийн сургалтанд Ховд аймгаас 38 хүний бүрэлдэхүүнтэй баг сургалтанд хамрагдж байна. Өнөөдрийн энэ зохион байгуулагчдын сургалтыг бид нар маш их хүлээлттэй байсан. Яагаад гэх юм бол өнөөдөр нийгэм маань хөгжихийн хэрээр тэр зорилттой бүлгийн хүмүүс хүргэж байгаа үйлчлэгээ бид нар бас яг нийгэмтэйгээ цаг үеэ холбоцсон яг тэр зохистой зөв тийм үйлчлэгийг үзүүлэхийг үнэхээр их зорж байна. Энэ сургалтыг бол бид нар энийг л маш их чухалчилж үзэж байгаа. Өнөөдөр яг Монгол Улсын засгийн газраас төрийн албаагчдаа чадваржуулах сургалтуудыг бол шатраатай бол явуулж байна. Энийг бол бид нар бас тийм ээ одоо ихшнээ бид нэгээ сураад байгаа ч гэсэн энийгээ бид нар амьдрал дээр газар дээр нь яг хэрэгжүүлж ажиллах хүмүүстэй тохирсон үйлчлэгийг хүргэх гэдгийг л маш их чухалчилж үзэж байгаа. Өнөөдөр зүгээр халамж хүртэж гин гэ зүгээр итгэхгүй халамж хүртэгч гэдэг бол өнөөдөрт бол зохисгүй болсон тийм ээ. Өнөөдөр ихэнх халамж авж байгаа хүртэгчдийн ихэнх нь бол ер нь хөдөлмөрийн насны хөдөлмөр эхлэегүй залуучууд их зохилж байгаа. Тэгэхээр зэрэг өнөөдрөөс угаасаа засгийн газраас барьж байгаа бодлого чиглэл маань итгэхгүй халамж хүртэгчээс хөдөлмөр эрхлэгч гэсэн тийм ээ. Хөдөлмөр эрхлэлт рүү ингээд зохистой хөдөлмөр эрхлэлт рүү дэмжих гэсэн ийм шинжилгээ хүрээнд үйл ажиллагаа явуулаад байгаа. Тэгэхээр бид нар өнөөдөр ерөөсөө яг зохистой зөв үйлчлэгийг л мэрэгжлийн хүрээнд үзүүлэхийг л зорж байна. Эндээс бид нар энэ яаж ажиллах уу гэдэг арга барилыг бид нар бас эндээс давхар олж авна гэсэн юм хүлээлттэй байна. За өнөөдөр ингээ Улсын аймагт маань хөтөлбөр халамж үйлчлэгээний ерөнхий газраас хөдөлмөр нийгмийн хамгааллын яамнаас одоо дэлхийн банкнаас зохион байгуулж байгаа нийгмийн халамжийн салбарын ажилтнуудыг шатгахжуулах сургалт зохион байгуулж байна. За энэ сургалтанд бол Завхан, Увс, Ховд, Баян Үлгий гэсэн аймагуудын нийгмийн салбарын халамжийн салбарт ажиллаж байгаа бүхий л одоо ажилтнууд маань оролцож байна. Жишээлбэл манай Ховд аймагаас нийтдээ 38 хүний бүрэлдэхүүнтэй энэ сургалтанд хамрагдаж байна. Тэгээ энэ сургалтын одоо хамгийн гол зорилго бол шинэ төрийн албаны хууль хэрэгжиж байгаа. Энэтэй холбоотойгоор бол бүхий л одоо төрийн албан хаагчдыг одоо чадваржуулах нэг томоохон одоо багц сургалтуудыг жилдээ энэ төлөвлөгөө боловсруулад ажиллаж байгаа. Тэрний хүрээнд одоо нийгмийн халамжийн чиглэлээр ажилтнуудыг одоо чадваржуулах энэ арга хэмжээг бас энэ салбартаа хамгийн түрүүн одоо авч хэрэгжүүлж байгаад нас их баяртай байгаа. Тэгээ энэ салбарын энэ сургалтын одоо үр дүнд бол манай нийт мэргэжлэнүүд нэгдүгээр одоо тэгээ нийгмийн одоо салбарын одоо шинэ онол арга зүйн мэдлэгийг авна. Энд одоо өчнөө олон жил ажилласан тэтгэвртэй гарах төгссөн одоо ийм хүмүүс зөндөө байдаг. Тэгээд одоо шинжилсэн энэ онол арга зүйн мэдлэгийг авна. Хоёрдугаарт бол яг энэ нийгмийн халамжийн чиглэлээр хэрэгжүүлж байгаа хуулийн шинжилэлүүдийн талаар мэдээлэл авна. Гуравдугаарт бол энэ чиглэлээр энэ нийгмийн салбарын одоо ялангуяа манай хөдөлмөр халамж үйлчлэгээний газрын одоо ажилтнууд тэр дундаа нийгмийн халамжийн ажилтнууд бол дандаа эмзэг үлгийн хүмүүстэй харилцаж ажилладаг. Тэгэхээр харилцаа хандлага ёс зүйгөө яаж өөрчлөх ёстой. Эргээд одоо тэр эмзэг үлгийн гигдээд байгаа тэр иргэдтэй зорилтуулгынхаа иргэдтэй яаж ажиллаж одоо харьцах ёстой юм бэ гэдэг арга зүйг одоо суралцгал ийм гол зорилготой ирсэн. Манай аймагт энэ сарын 7-8-ны өдрүүдэд зохион байгуулагдах бүсчилсэн сургалтанд Увс, Баян Үлгий, Ховд, Завхан 4 аймгийн 180 орчим нийгмийн халамжийн ажилтан албан хаагчид хамрагдж байгаа ба цаашид төрийн албаны шинжилэл нийгмийн халамжийн шинжилгээний зорилтыг амжилттай хэрэгжүүлэх нийгмийн халамжийн үр дүнтэй тогтолцоог бий болгоход сургалтын ач холбогдол орших юм а. Дараагийн мэдээ. Монгол Улсын засгийн газраас хэрэгжүүлж буй эрүүл шүдэ эрүүл хүүхэд үндэсний хөтөлбөрийн хүрээнд 2-оос 12 насны хүүхдийн шүдийг эмчилж эрүүлжүүлнэ, хүн амыг амны хөндийн эрүүл ахуйг сахих, дадлах хэвшилд сургах, шүдний өвчлөөс урьдчилан сэргийлэх ажил улс орон даяар хэрэгжиж байгаа. Өнөөдрийн байдлаар амийн хэмжээнд 2846 хүүхэд хөтөлбөрт хамрагджээ. Монгол Улсын засгийн газрын 255 дугаар тогтоолоор эрүүл шүд эрүүл хүүхэд хөтөлбөр хэрэгжиж эхэлсэн энэ хөтөлбөр нь 2019-с 2023 он хүртэл 5 жилийн хугацаанд хэрэгжих юм. Хөтөлбөрийн хүрээнд 2-оос 12 насны хүүхдэд нэг удаа шүдээ эмчлүүлэх боломжтой бөгөөд аймгийн хэмжээнд 4% хвшлийн эмнэлэг эрүүл мэндийн даатгалын ерөнхий газарт гэрээ байгуулан ажиллаж эхэлсэн боловч өнөөдрийн байдлаар болор сахиур элит инх саруул шүдний эмнэлэг тус хөтөлбөрийн үйлчлэгийг үзүүлж байна. Хөтөлбөрийн хүрээнд 2-оос 12 насны хүүхдийн амны хөндийн эрүүл мэндийн урьдчилан
эмчилсэн сэргийлэх үзлэг, эмчилэн нэрвжүүлэх тусламж үйлчлэгийг үзүүлж байгаа бөгөөд эхний ээлжинд 2-6 настай хүүхдийн амны хөндийн өвчлөлтийг эмчилж байгаа юм а. Хөтөлбөр хэрэгжиж эхэлснээс хойш амгийн хэмжээнд 2800 гаруй хүүхэд шүдээ ирүүлжүүлжээ. Монгол Улсын засгийн газрын мөрөн хөтөлбөрт эрүүл хүүхэд эрүүл шүд гэсэн үндэсний хөтөлбөр хэрэгжээр орсон байгаа. За хөтөлбөр маань 2019-с 2023 он хүртэл буюу нийтдээ 5 жилийн хугацаанд хэрэгжээр болсон байгаа. За энэ хөтөлбөрийн хүрээнд одоо 2-оос 12 насны нийт хүүхдийн амны хөндийн шүдийг эрүүлжүүлэх айн хэрэгжиж эхэлж байгаа. За 2019 онд бол эрүүл мэндийн байгууллагын тавьж байгаа зорилт нь юу вэ гэвэл эхний удаад бол 2-оос 6 настай хүүхдийн шүдийг эрүүлжүүлэх гэсэн зорилтыг энэ онд бол тавьж ажилласан. Энэ хөтөлбөр нийтдээ 5 жилийн хугацаанд хэрэгжих учраас энэ 5 жилийн хугацаанд хүүхэд маань нэг удаа шүдний өвдсөн тохиолдолд бол тэр шүдний эмнэлгүүдээс үйлчлэгийг авах бүрэн боломжтой байж байгаа. За хөтөлбөр энэ онд хэрэгжиж дуусах биш 5 жилийн хугацаанд бол үргэлжлэхээр байж байгаа. За Увс аймгийн хувьд бол 2019 оны 4 сарын 20-наас эхлээд бид нар 4 шүдний эмнэлгийг бол сонгон сэлбэрлэлтэнд оруулаад нэмэлтүүлж ажилласан байж байгаа. За одоогийн байдлаар бол Бодар Цахиур шүдний эмнэлэг, Инг Сарвар шүдний эмнэлэг, Илид гэсний шүдний эмнэлэг маань энэ хөтөлбөрийг бол хэрэгжүүлээд үйл ажиллагаагаа бол тогтворчлоод явуулсан байж байгаа. За 19 оны 4 сарын 1-ээс эхлээд нийтдээ аймгийн хэмжээнд бол 2846 хүүхэдэд бол энэ амны хөндийн шүдийг эрүүлжүүлэх аяны хүрээнд үзлэг хамрагдаж үйлчлэгийг авсан байж байгаа. Хөтөлбөрийн хүрээнд гэрээ байгуулсан хувийн хөвчлийн шүдний эмнэлгүүдэд аймгийн эрүүл мэндийн даатгалын газраас хяналт шалгалт хийж 2 шүдний эмнэлгийн үйл ажиллагааг төр зогсоосон байсан бөгөөд элит шүдний эмнэлэг дахиад үйл ажиллагаагаа явуулах санал тавьсны үндсэн дээр эрүүл мэндийн даатгалын газраас очиж үзээд үйл ажиллагааг хэвээ явуулах боломжтой дүгнэлт гаргасны үндсэн дээр өнөөдрийн байдлаар аймгийн хэмжээнд 3 хувийн хөвчлийн шүдний эмнэлэг эрүүл шүдээ эрүүл хүүхэд үндэсний хөтөлбөрийн үйлчлэгийг үзүүлж байна. За энэ хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд одоо манай 4 шүдний 90 шүдний эмнэлгүүд маань бас нэг тухайн хүүхдийн шүдний амны хөндийн эмгийг бүрэн эрүүлжүүлэх үүргийг хүлээж ажиллаж байгаа. За тухайн хүүхэд бол эцэг эхийн заашгүй асран хамгаалагчийн дагуулж бол эмнэлэгт очино. Энийг бол тухайн асран хамгаалагчийн хурууны хээгээрэн бүртгээд энэ хүүхдийг заашгүй үзнэ гэсэн ийм гэрээнд бол заалтыг оруулж өгсөн байж байгаа. За тухайн хүүхэд маань одоо 0-оос 12 насны хүүхэд маань нийтдээ нэг 20 шүдтэй байдаг гэж бодож тийм ээ. Тэгхийн бодоод ирнэ тухайн амны хүндэд хичнээн шүд өвчтөй байна. Тэр бүх шүдийг нь эмчилэн эрүүлжүүлэх үүргийг эмнэлэг маань хүлээж ажиллах ёстой. Тийм. За нэг шүд байдаг гэхэд нэг шүдийн эмчилэг бодвол гаргах хэрэгтэй. Тэгээ зөвлөгөө цаашдын зөвлөгөөг нөгөө гаргасан. За 5 шүд өвдсөн байдаг. 5 шүдэнд яг ямар эмчилгээ шаардлагатай вэ? Тэрийг юм эмчлээд зөвлөгөө өгөөд эцэг эхэд нь бас урдсан сэргийлэх тийм ээ цаашдаа явах гэсэн зөвлөгөө зааврыг өгч тухайн шүдний эмнэлэг маань ажиллах хэрэгтэй. Эрүүл мэндийн даатгалын байгууллагын зүгээс бол элит болон энгөмөд болох шүдний эмнэлгийн халдвар хамгааллын дэглэм бас нэг хангалтгүй байна гэдэг үүднээс түр зур зогсоосон байсан. За элит шүдний эмнэлэг маань засвар үйлчлэгээ хийгээд одоо халдвар хамгааллын дэглэмээ бол чанд баримтлаад нэлийн одоо хүсэлтэд манад эргүүлж тавьсан байгаа. За энэнийхэн дагуу бид нар элит шүдний эмнэлгийн үйл ажиллагааг очиж дүгнээд энэ юмдаг цаашд энэ хөтөлбөрийг үргэлжлүүлэх бүрэн бололцоотой байна гэдээ одоо нээж өгсөн байж байгаа. За энгөмөд бодог шүдний эмнэлгийн хувьд бол одоохондоо хүсэлт эрүүлдэггүй байгаа. За иргэдэд маань нөгөө хүүхдийн шүдийг маань бүрэн дүүрэн эмчилсэнгүй гэсэн гомдлууд бас их гараад байгаа юм лээ. Хэрвээ тухайн танай хүүхдийн шүдийг тийм ээ эмчилгээ эрүүлжүүлэх явцад тухайн эмнэлгийн зүгээс ямар нэгэн асуудал явсан гомдол гаргасан зүйл байх юм бодвол та өөрийн биеэр зайшгүй манай эрүүл мэндийн даатгалын засаг дээр албан хүсэл өргөдлөө өгч шийдвэрлэх бүрэн бололцоотой. Тийм. Яг ямар хүүхдийн шүднийг гэртний өдөр ирэхэд яг ямар тайлбар хэлээд тухайн эмнэлэг буцаасан ч юм уу тий аль эсвэл тухайн хүүхдийн шүднийг нь одоо бүрэн эрүүлжүүлээгүй гэсэн гомдол байх юм бодвол манай эрүүл мэндийн даатгалын засаг дээр өөрийн биеэр хүрэлцэн иж гомдлоо тавих бололцоотой. За энэнийхэн дагуу бид нар холбогдох гэрээ хийсэн эрүүл мэндийн байгууллагатайгаа бас тийм ээ тэр гомдлын дагуу судалж үзээд иргэнд нь албан ёсны хариу тайлбар өгөх үүрэгтэй. Тус хөтөлбөрийн хүрээнд хүүхдийн хэдэн шүд өвчтөй байсан бүх шүдийг нэг удаа бүрэн эрүүлжүүлэх бөгөөд хүүхдийнхээ шүдийг үзүүлсэн иргэдэд эмнэлэг болон хөтөлбөрийн үйлчлэгээтэй холбоотой санал гомдол байвал аймгийн нийгмийн даатгалын хэлтсийн эрүүл мэндийн даатгалын тасагт өөрийн биеэр очиж гомдлоо гаргах боломжтой юм байна.
Жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас урт хугацаатай хөнгөлөлтөд зээл олгох төсөл сонгон шалгаруулах үйл ажиллагаа 100 мянгаас 300 сая төгрөгийн зээл хүссэн иргэн аж ахуй нэгжийн төслийг сонгон шалгаруулах эцсийн шалгаруулалтаар үргэлжлэж байна. Нийт 349 иргэн аж ахуй нэгж хүсэлт ирүүлсэн тэднээс 86,800 тэрбум төгрөгийн зээлийн хүсэлт ижвэрдэл болно. Төслийн шаардлага хангаж жижиг дунд үйлдвэрлэл хөгжүүлэх сан судалсан байна. Ингээд 270 иргэн аж ахуй нэгжийн 68.3 тэрбум төгрөгийн зээлийн хүсэл бүхий төслүүд урьдчилсан судалгааны шатанд 70-аас дээш оноо авч тэнцжээ. Эдгээр төслүүд наривчилсан судалгааны шат руу шилжснээр төсөл хэрэгжүүлэх газар дээр нь очиж төсөл хэрэгжүүлэгчийн нөхцөл бэлэн байдлаар төслийн эрсдлийг тооцох ажлын хэсэг ажил нь нэгдсэн үнэлгээ өгсөн байна. Үүнээс 200 иргэн аж ахуй нэгжийн 50.5 тэрбум төгрөгийн хүсэлт эцсийн шатны буюу төсөл сонгон шалгаруулах хорооны шатанд шилжжээ. Төсөл сонгон шалгаруулах хорооны 7 гишүүнд төсөлбөрт 11 шалгуур үзүүлэх бүхий 39 хэмжүүрээр 100 хүртэл оноо өгч тухайн төслийг хэрэгжүүлэх бодиттой нөхцөл шаардлага бүрдсэн нисэх, засгийн газрын хөтөлбөрүүдэд уялдсан нисэх, нийгэм эдийн засгт оруулах өрөөгөөж зээлийн эргэн төлөлт барьцаа хөрөнгийн нэрстэл зах зээлийн багтаамж зэрэгт үнэлгээ хийсэн байна. Хорооны гишүүдийн үнэлгээ сангаас судалсан мэрэгжилтний үржилсэн болон наривчилсан судалгааны нийт 3 шатны онооны нийлбэрээр эцсийн үнэлгээ гарна. 3 шатны оноолтыг үнэлсэн мэрэгчлүүд болон хорооны гишүүд мэдэх боломжгүй хамгийн эцсийн мөчөд бүх оноо нэгтгэгдэж шууд програмд олон нийтийн нэгтгэж байгаагаар сонгон шалгаруулалт шилэн боллоо хэмээн жижиг дунд үйлдвэрлэл хөгжүүлэх сан үзэж байгаа юм а. Бүрэгдийн баяр 2019 арга хэмжээ Баяулгийн аймгийн Бууд сумын нутаг саяд толгой хэмээх газарт 2019 оны 10 дугаар сарын 5-6-ны өдрүүдэд боллоо. Энэхүү арга хэмжээнд Баяулгийн аймгийн 14 сумын 90 гаруй бүрэгдчин оролцож хурд хүч авахал цамбага өрсөөр нь өрсөлдсөн юм. Баяулгийн аймгийн засаг даргын тамгын газар байгалагч ноёл жүжигчдийн яам бүрэгдийн холбоо энэхүү арга хэмжээг хамтран 20 дахь жилдээ зохион байгуулж байна. Бүрэгдийн баяраар бүрэгдээ биедээ дасгасан байдал анаагийнхад сургасан байдлаар өрсөлдөж байна. Энэ үеэр Казак түмний үндэсний тоглоом болох мөнгөшөөрөх тулан булаалдах хүүхэнхөө хуралдаан болж байна. 2018 онд гадны 1000 орчим жуулчин энэхүү арга хэмжээг ирж сонирхож байсан бол энэ жил 2200 гаруй жуулчин ирж Казак түмний шуучлах анаагнуур соёл уламжлалтаа танилцсан байна. Бүрэгдээр ан хийх нь амьдрал ахуйн хэрэгцээг хангах төдийгүй бас уламжлалт зан үйл баяр наадам уралдаан тэмцээнийг илүү сонирхолтой болгодог юм. Бүрэгдийг барьж гэршүүлэхийн тулд дэгдээхэ байхад нь барьж авахд зэрлэг бүрэгдийг барьж гаршуулах гэх хоёр аргыг хэрэгэлдэг ба бүрэгдээр ан хийж гаршуулсан сургахад нарийн арчилгаа маш хичээл зүтгэл шаардлагаас гадна бүрэгдийн хөлийн уяа нүдний даруулга суурин суудал ац тулгуур арьсан бэлийн тэжээлийн нут аяг тавг зэрэг тусгай зөрүүлтийн хэрэглэлүүд заавал байх шаардлагатай байдаг юм. Дэлхийн багш нарын 25 дахь Монголын багш нарын 53 дахь өдрийг Монгол орон даяар нийт боловсролын салбар багш нар маань амжилт дүр нөхтөнд тэмдэглэж байна. Жил бүрийн багш нарын өдрөөр ажил үйлсээр тэргүүлсэн багш нараа байгууллагуудаа алдаршуулж хийсэн ажлаа дүгндэг уламжлалтай билээ. Оны тэргүүний багш улсын тэргүүний цэцэрлэг ерөнхий боловсролын чанарын үнэлгээний судалгааны дүнгээр тэргүүлсэн сургуулиудаа өрнө тэднийг туршлагыг бусад цэцэрлэг сургуулиуд түгээн дэлгэрүүлэх ажлыг энэ өдрүүдэд салбарын яамнаас зохион байгуулсан байна. Ерөнхий боловсролын сургалтын чанар үр дүнг тодорхойлж бодлого төлөвлөлтийг сайжруулах зорилгоор боловсролын чанарын үнэлгээний судалгааг 2014 оноос үндэсний хэмжээнд төврийн аргаар зохион байгуулж ирсэн бол өнгөрсөн хичээлийн жилд ерөнхий боловсролын 9-р ангийн сурвалжлагчдыг 100% хамруулан зохион байгуулсан байна. Энэхүү чанарын үнэлгээний судалгаагаар тэргүүлсэн 40 сургуульд батламж гардуулж эдгээр сургуульд харилцан туршлага хуваалцах ажлыг энэ өдөр зохион байгууллаа. Батламжийг боловсрол соёл шинжилгээ ухааны спортын яамны сайд Баатар Билэг гардуулнагч баяр хүргэж өгүүллээ. Боловсрол соёл шинжилгээ ухааны спортын сайдын 2019 оны А355 дугаар тушаалаар улсын тэргүүний цэцэрлэгээр Увс аймгийн Улаан сумын 5 дугаар цэцэрлэг, Булган аймгийн Булган сумын 2 дугаар цэцэрлэг, Араангаа аймгийн Ихтамир сумын цэцэрлэг, Уурхангаа аймгийн Баянгол сумын цэцэрлэг, Сэлэнг аймгийн Мандал сумын хэрэг тосны цэцэрлэг тус тус шалгарлаа. 2019 он боловсролын салбарт түүхэн үйл явдлаар дүүрэн шинэ хуудас нээсэн жил болж байна. Багш нарынхаа 7 дугаар их хурлыг зохион байгуулж өнгөрсөн 23 жилийн хугацаанд салбарын хэмжээнд авч хэрэгжүүлсэн бодлого арга хэмжээний алдаа оноо гарц шийдлийг ярилцаж хөглийн чиг хандлагад нийцүүлэн багш нараа хэрхэн хөгжүүлэх арга замаа тодорхойллоо. Түүнчлэн сургуулийн өмнөх болон баг дунд боловсролын сургуулийн цөм хөтөлбөрийн хэрэгжилтийн явцад багш нар үнэлгээ дүгнэлт өгч түүнд үндэстэн цэцэрлэг ерөнхий боловсролын сургуулийн
газрын сургалтыг сайжруулсан хөтөлбөрийг батлан хэрэгжүүлж байна. Улсын хэмжээнд ажиллаж байгаа нийт багш удирдах ажилтнанд энэ оны 8 дугаар сард сургалт зохион байгуулж сайжруулсан сургалтын хөтөлбөр 9 дугаар сараас эхлэн хэрэгжиж эхэлсэн юм. Энэ удаагийн сургалтын хөтөлбөр нь хэрэгжих явцад сайжруулалт хийсэн анхны туршлага болж байгаагаараа онцлог юм. Сайжруулсан сургалтын хөтөлбөр хэрэгжүүлэлтэд уялдуулна хичээлийн жилийн зорилгооч багш бүр хичээл сургалтын бэлтгэлийг чанартай ханган үр дүнтэй хэрэгжүүлэхэд чиглүүллээ. 2019-с 2020 оны хичээлийн жилд цэцэрлэг ерөнхий боловсролын сургуульд нийт 39.6 мянган багш ажиллаж байна. Гаалийн байгууллага өнгөрсөн сарын 16-ны өдрөөс энэ сарын 2-ны өдрийн хүртэл 67 зөрчил илрүүлсэн байна. Үүнээс хэлбэршүүлсэн журмаар 56 зөрчил зөрчлийн хэрэг бүртгэлийн 9 удаагийн ажиллагаа явуулж гэмт хэргийн шинжтэй 2 зөрчил илрүүлж улмаар 56.1 сая төгрөгийн торгуул ногдуулжээ. Энэ хугацаанд 5 удаагийн үйлдэлээр 87-133 кг байгалийн чулуун мөн 5 удаагийн үйлдэлээр 320 кг хаягдл харт төмөр ширэм тарифын бус хязгаарлалт тогтоосон эмийн зүйлийг галийн хэлээр хууль бусаар нэвтрүүлэхийг завсан үйлдэлийг илрүүлж зөрчлийн тухай хуулийн дагуу шийдвэрлэж хариуцлага тооцсон байна. Улсын хэлээр эмийн зүйлс байгалийн чулууг нэвтрүүлэхэд тарифын хязгаарлалтаа харин хаягдл төмөр улсын их хурлын 2005 оны 46 дугаар тогтоолоор улсын хэлээр гаргахыг хоригдсан болохыг хэлээр нэвтэрч буй зөрчигчдод анхааруулж байна. Ой тогтолтын Аз ТV аврах шалгаруулах тэмцээнд Монгол улсаа төлөөлөн оролцсон 16 тамирчин тус тэмцээний нийтийн 90 медалийн 67 гүн буюу 21 алт, 24 мөнгө, 22 хүрэл медаль хүртсэн байна. Индонез улсад 10 дугаар сарын 5-6-нд болсон энэ удаагийн тэмцээнд 13 орны 133 тамирчид оролцсон байна. Багийн нийлбэр дүнгээр Монгол улс тэргүүлж 2-т бүгдээрэн дах хятад ардуулс 3-т Индонезийн баг орсон байна. Мөн дэлхийн 4 рекордыг шинчилж тухайлбал 2-ын тоолол төрөлд бага насны ангилалд Наранбат 30 минутанд 3555 цифр, өсвөр насны ангилалд Солонго 4809 цифр, олон багц төрөлд Лагуудулам 978 хөзөр, тооны марафон төрөлд Лагуудулам 1612 цифр тогтоон дэлхийн рекордыг тус шинжилэн тогтоолоо. Монголын оюун ухааны академийн тамирчид энэ удаагийн тэмцээнд оролцсноор Америк, Англи, Герман, Турк, Хятад, Гонконг, Сингапур, Австрали, Индонез, Япон, Солонгос, Швед энтгэх зэрэг 20 гаруй улсад болсон цээж бодол бүрдэн уншлага ой тогтолтын олон улсын 50 давтах тэмцээн юм. Мөн нийт медалийнхаа тоог 1004 болгож дэлхийн олон дэд амжилтыг тогтмол шинжилэн тогтоогод байна. Дараагийн мэдээ. Аймгийн засаг даргын 2016-аас 2020 оны үйл ажиллагааны хөтөлбөрийн зорилтонд тусагдсны дагуу орон нутгийн үйлдвэрлэл эрхлэгчдийн бүтээгдэхүүнийг сурталчлах улс түншлэл 2019 үзэсгэлэн худалдаа болон чацарганы баярын арга хэмжээ энэ сарын 11-12-ны өдрүүдэд Улаанбаатарт зохион байгуулагдана. Аймгийн засаг даргын 2016-аас 2020 оны үйл ажиллагааны хөтөлбөрийн зорилтонд тусагдсны дагуу орон нутгийн үйлдвэрлэл эрхлэгчдийн бүтээгдэхүүнийг сурталчлах борлуулалтыг нь дэмжих үүднээс жил бүр уламжлуулгын зохион байгуулагддаг улс түншлэл 2019 үзэсгэлэн худалдаа чацарганы баяр арга хэмжээ энэ сарын 11-ээс 12-ны өдрүүдэд Улаанбаатарын талбай болон бүхий өргөнд зохион байгуулагдахаар боллоо. За орон нутгийн үйлдвэрлэл эрхлэгчдийн бүтээгдэхүүнийг сурталчлах борлуулалтыг дэмжих үүднээс жил бүр уламжлал болгон зохион байгуулагддаг улс түншлэл 2019 үзэсгэлэн худалдаа энэ сарын 10 сарын 11-ээс 12-ны өдрүүдэд болно. За энэ үзэсгэлэн арга хэмжээний хүрээнд чацарганы баяр, шилмэл мал үзэсгэлэн худалдаа мөн намрын ногоо өдрүүд зэрэг арга хэмжээнүүд явагдана. За жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдийн үйлдвэрлэсэн бүтээгдэхүүний үзэсгэлэн худалдаа нь бүхий өргөнд 11-12-ны өдрүүдэд явагдана. Бэртгэлийг бол хөдөөж газар дээр одоо хийж байна. За шилмэл мал үзэсгэлэн худалдаа бүхий өргөний гадна талд мөн 11-12-ны өдрүүдэд болно. Бэртгэлийг мөн хөдөөж газар дээр малаж хаалга бэртгэж байна. Чацарганы баярыг худалдаа ажлын танхим дээр бэртгэж байгаа. Геваны биш бас бүхий өргөн дээр зохион байгуулагдана. За намрын ногоо өдрүүд нь болохоор Улаанбаатарын талбай дээр бас 11-12-ны өдрүүд зохион байгуулагдана. Бүртгэлийг бас хөдөөж газар дээр хийж байна. Тэгээд одоо худалдаа үйлдвэрлэл эрхлэгчд маань идэвхтэй оролцсноо гэж уриалж байна.
Өвс түншлэлэх үзэсгэлэн худалдааны хүрээнд жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдийн үзэсгэлэн худалдаа, чацраган болон чацраганаар баяжуулсан хоолны үзэсгэлэн, шилмэл мал үзэсгэлэн, намрын ногоон өдрүүд үзэсгэлэн худалдаа зохион байгуулагдах тул жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгч газар тариалан эрхлэгч иргэдэг идэвхтэй оролцохыг аймгийн хүнс хөдөө аж ахуйн газраас уриаллаа. Дараагийн мэдээ. Аймгийн байгаль орчин аялал жуулчлалын газар өвс нуурын айсаа улсын тусгай хамгаалалттай газар нутгийн орчны бүсийн байгаль хамгаалах нөхөрлөлүүдийн нутгийн иргэдэд түшгэлсэн аялал жуулчлалыг хөгжүүлэх сэдвт Өвс аймгийн аялал жуулчлалын 2 дугаар форум нөхөрлөл хөгжлийн түншлэл 2019 арга хэмжээ 10 дугаар сарын 10-11-ний өдрүүдэд Улаангомотноо зохион байгуулагдана. Аймгийн байгаль орчин аялал жуулчлалын газар аймгийн засаг даргын тамгын газар өвс нуурын айсаа улсын тусгай хамгаалалттай газар нутгийн орчны бүсийн байгаль хамгаалтын захиранаас жил бүр зохион байгуулдаг нөхөрлөл хөгжлийн түншлэл 2019 арга хэмжээ 10 дугаар сарын 10-11-ний өдрүүдэд Улаангомотноо зохион байгуулагдана. Тус арга хэмжээг Өвс аймгийн аялал жуулчлалыг нутгийн иргэдэд түшгэлсэн аялал жуулчлалыг хөгжүүлэх, нутгийн иргэдийн аялал жуулчлалаас орлого олох боломжийг нэмэгдүүлэх, тэднийг тур компаниудтай хамтран ажиллах замаар хөгжүүлэх аялал жуулчлалын хөгжлийн нөөц боломжийг тодорхойлох, нутгийн иргэдийн бүтээгдэхүүн үйлчлэгийг сурталчлан хоорондын уялдаа холбоог сайжруулах, тогтвортой аялал жуулчлалыг хөгжүүлэх зорилготой зохион байгуулагдах юм байна. За нутгийн иргэдэд түшгэлсэн аялал жуулчлалын 2 дугаар форум Өвс аймгийн нөхөрлөл хөгжлийн түншлэл 2019 арга хэмжээг Өвс аймгийн засгийн тамгын газар, Өвс аймгийн байгаль орчин аялал жуулчлалын газар, тусгай хамгаалалттай газар нутгуудын хамгаалтын захиргаа мөн Өвс аймагт хэрэгжиж байгаа байгаль орчин чиглэлийн төсөл хөтөлбөрүүд эрүүстэй нутгийн ирээдүйн төслүүд одоо хамтран 19 оны 10 сарын 10-наас 11-ний өдрүүдэд зохион байгуулах байна. За эдгээр арга хэмжээний хүрээнд бол нутгийн иргэдэд түшгэлсэн аялал жуулчлалыг яаж хөгжүүлэх вэ? Аялал жуулчлалын төр оператор компаниуд нутгийн иргэдэд одоо байгалийн аялал жуулчлалыг одоо хөгжүүлэхэд яаж хэрхэн хамтран ажиллах вэ? За үүнээс гадна нөхөрлөлүүд одоо байгалийн нөөцийн хамтын менежментийн нөхөрлөлүүд 2019 онд хийж үүсгэсэн ажлын тайлангаа одоо нэгтгэж хилэлцэж шилдэг тэргүүнийхээ нөхөрлөлийг шалгаруулах. За үүнээс гадна нөхөрлөлийн одоо гишүүд малын гаралтаа одоо сүү цаайд арьс ширноос бүтээгдэхүүнээр одоо гар хөдлөлийн бүтээгдэхүүн хийдэг энэ үзэсгэлэн худалдаагаа зохион байгуулах. За Монгол Улсын ерөнхийлөгчийн зарлагаар намрын одоо мод тарилтын өдрийг зохион байгуулсан мод тарих үйл ажиллагааг одоо нэгтгэн зохион байгуулнаа. Тэгэхээр Өвс аймгийн хэмжээнд нийт одоо 19 сумд 66 байгалийн нөөцийн хамтын менежментийн нөхөрлөлүүд одоо үйл ажиллагаа явуулдаг байгаа. За тэгэхээр эдгээр нөхөрлөлүүд 2019 онд хийсэн ажлынхаа тайланг итгэж дүгнээ шилдэг тэргүүнийхээ нөхөрлөлийг шалгаруулах, одоо бие биенээсээ туршлагаа солилцох, хамтран ажиллах ийм нөхцөл боломжийг бид нар бүрдүүлж энэ арга хэмжээг зохион байгуулж байгаамаа. Тэгэхээр байгалийн нөөцийн хамтын менежментийн нөхөрлөл бүрээс 2 хүний төлөөлөл нийтдээ одоо 130 гаруй одоо байгалийн нөөцийн менежментийн нөхөрлөлийн төлөөлөл оролцсон. За аялал жуулчлалын оператор компаниудын төлөөлөл, төс төлбөрөө, төрийн байгууллагын төлөөллүүд, за сумын байгаль хамгаалагч нар одоо нөхөрлөлөө зохион байгуулж энэ арга хэмжээнд оролцох юм байгаамаа. Тэгэхээр Өвс аймгийн иргэд одоо хөдөлмөрч та бүхнийг нөхөрлөл хөгжлийн түншлэлийн арга хэмжээний хүрээнд зохион байгуулж байгаа нөхөрлөлийн одоо гар урлалын бүтээгдэхүүн үзэсгэлэн худалдаанд 11-ний өдөр Гиван Баатрин талбайд болох тул одоо хүрэлцэн эрхийг бас урьж байна. Орон нутгийн аялал жуулчлал эрхлэгч компаниуд нутгийн иргэдэд түшгэлсэн аялал жуулчлал нөхөрлөлтөд хамтарч орон нутгийн бүтээгдэхүүн үйлчлэгийг бий болгох, танилцуулах, жуулчин ирүүлэх боломжийг судлаж, хамтран ажиллах арга замыг тодорхойлох, нөхөрлөл хөгжлийн түншлэл 2019 арга хэмжээнд идэвхтэй оролцохыг аймгийн байгаль орчин аялал жуулчлалын газраас уриаллаа.